Соборо пангийн шохоорхол. Баларсан, би хоцрох нь ээ. Хуралд яг цагтаа очих ёстой шүү дээ. Тэнгэр минь, сая юу болов? Арай даваарай. Наад талдаа зогсоогоорой. Зогсоод. Хэтэв чинь буцааж өг. Би чамтай зодолдмооргүй байна. Хөл тавиач тэ. Хурдан буцааж өг. Тэр байна. За яхав. Царай муутай хачин амьтан. Тэнгэр минь гэж. Чи зүгээр үү? Тийм ээ, би Чи бэртээгүй биз? Аа. За, тайвшраа. Зүгээр л дагвэ. Мэ хэтэв чаав. Их баярлалаа. За явлаа, баяртай. Ой, хүлээж байгаарай. Би дараа чамайг хоолнд уримаар байна. Болж байна уу? Тэгвэл сайхан л байна. Хэзээ ч байсан болно. Аа, их сайхан сэтгэлтэй юм аа. Ерөөсөө бэлддэг хэрэг ээ. Сайн уу, найзуудаа? Маргааш би их хөөрхөн охинтой хамт хооллоно. Зөвлөгөө өгөөч. Сайхан юм аа. Одоо болзох цаг болсон шүү дээ. Баяр хүргэе. Ямар зугаалга болох бол оо? Чи чинь Стрүсельний холтостой биз дээ? Тийм ээ. Миний гадаад давхарга өөртөө итгэх итгэлийг минь унагадаг. Хэцүү байдаг. Охид хатуу арьсанд тийм ч дуртай биш. Тэгээд арьсаа яах вэ? Чадвал холтосноосоо сал. Наад чихэрлэг үүрмэгнүүдийн чинь цаана их царайлаг залуу байгаа даа. Ноён талхны үсчин рүү очиад үзэх үү? Их олон залуус тэрнээр асуудлаа шийдүүлсэн. Талх үсчин ээ? Өө. Их л ажил болох нь дээ. Хамрыг чинь засч болно. Бас бат бэх үстэй болгож болно. Хамгийн том асуудал бол наад чихэртэй холтос чинь. Би ийм болмоор байна. Боломжтой юу? Чи надаас боломжгүй мэт зүйлийг шаардах юм аа. Тийм болохоор яг зөв газар та ирсэн байна. Надад чадахгүй юм байхгүй. Баярлалаа, эрхэмээ. Аа. Жаахан өвдөлтийг тэснэ үсттэй. Тэснэ, тэгэлгүй яах вэ? Би шаардлагатай бүхнийг хийнэ. Та чадах бүхнээ хий. Эхэлцгээе. Чимхүүр. Битгий хөдөл. Нарийн ажиллагаатай шүү. Хөө? Зөндөө удах нь. Гоё амттай байна. Тэр үнэ. Энийг хэрэглэдэг хэрэг. Хуулдаг маск гэнэ үү? Битгий хөдлөөрэй. Тэсээрэй. Маргааш сайхан харагдаж байвал би юу ч хийсэн. Аа? Энэ би мөн үү? Цоо шинэ талх болчихож. Арай болоогүй. Дуусаагүй байна. Энэ улиралд моодонд орж байгаа өнгө цайвар ягаан чамд яг зохино. Дээрээс нь солонгон өнгөтэй үүрмэг нунтаг элсэн чихэр цацлаа. Аа? Ингээд цоо шинэхэн боллоо. Одоо тэр охин чамд гарцаагүй дурлна. Хөөх! Итгэмээргүй юм аа. Баярлалаа, эрхэмээ. Одоо би өөртөө бүрэн итгэлтэй боллоо. Ха-ха. Хүлээ. Бас нэг юм байна. Чи Сопоро талх хэвээрээ байгаа учраас элсэн чихэртэй холтос чинь буцаад оргоно. Бололцоогоо 3 цагийн дотор дуусгаарай. За, ойлголоо, эрхэмээ. Баларсан. Хурдан явъя. Хоцормооргүй байна. Битгий уйл, бяцхан найзаа, юу болсон юм? Миний бомболог. Бараг хүрлээ. Я. Аа! За май, болгоомжтой. Баярлалаа, баяртай. Хоцорсонгүй шүү. Энийг зарж чадахгүй бол аж зээ нартаа бэлэг авч чадахгүй. Би танд туслая. Араас чинь түлхээд өгье. Их хүн шүү дээ. Болох юм уу? Тийм ээ, тэгэлгүй яах вэ? Хоёулаа хамт энэ толгодыг давъя. Холтос минь гэж бүтэн цаг хоцорчихлоо. Баларсан миний хуучин царай ийм их холтостой байж яаж жигнэмэгтэй уулзах юм бэ? Чи мөн үү? Аа? Яасан их уддаг юм бэ? Чамайг ирэхгүй болохоор яг явах гэж байлаа. Харин тийм ээ. Царайлаг харагдъя л гэж бодсон юм. Цагтаа ирэх гэж хичээсэн. Соёлтой ирэх хүн цагтаа ирдэг. Бас арзай цэгцэн идэггүй. Гэхдээ сайхан сэтгэлтэй эр хүнийг хамгийн сайн эр хүн гэдэг юм. Яг чам шиг ноён сабаа. Тийм ээ, яг чам шиг. Чи бяцхан хүүд агаарын бөмбөлгийг авч өгөх гээд л үсээ сэгсийлгэчихсэн штэ. Бас настай эмэгтэйд хүнд цаасыг нь зөөж өгөөд хоцорчихсон. Чи харсан юм уу? Харсан. Өнөөдөр чи зөндөө их сайн үйлс бүтээсэн ноён Саборо. Аа? Би юу гэж бодож байна гэж хоёулаа ахиад уулзмаар юм байна. Чи юу гэж бодож байна, Саборо? Надтай болзмоор байна уу, үгүй юу? Тийм ээ, би болзмоор байна. Ямар сайхан юм бэ? Сайн байна. Би дэргэдээс чи салахгүй. Тэнгэр минь, миний сайн үйлс намайг ийм хөөрхөн найз охинтой болгоно гэж бодсонгүй. Чи ч гэсэн хөөрхөн сайхан шүү дээ. Сайн уу Талхаа? Сайн уу Сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа.